Бид та бүхэнд Хятад улсын Шиньян хотоос одоо үйлдвэрлэлийн контентыг хүргэхээр хүрэлцэн ирсэн байна. Шиньян Лидун компани нь бол 1982 онд анх байгуулагдаж байсан бөгөөд 40 гаруй жилийн турш барилга чимэглэлийн салбарт тэргүүлэн ажиллаж байна. Бидний үндсэн чиглэл нь хөнгөн цагаан рамтай цонх, барилгын гадна фасад, барилгын чимэглэл бүтээгдэхүүний судалгаа хөгжүүлэлт, дизайн, үйлдвэрлэл, суурилуулалт, борлуулалтын дараах үйлчилгээг хийдэг юм. Бид өндөр технологи, шинэлэг арга барилыг ашиглан барилгын чимэглэлийн салбарт тасралтгүй шинэчлэл хийж сүүлийн 40 жилийн хугацаанд бид 1000 гаруй төслийг амжилттай дуусгасан бөгөөд Хятадын барилгын салбарын анхдагч байгууллагуудын нэг болсон. За, ингээд үйлдвэрийн маань одоо офисын барилга энд харагдаж байна. Яг миний зүүн гар талд бол одоо яг үйлдвэрлэл маань явагддаг үйлдвэрийн маань одоо байрны хэсэг тэнд байна. Лидонг үйлдвэрийн хувьд бол өөрсдийн гэсэн эзэмшлийн 50 мянган метр квадрат талбайтай. За, зөвхөн үйлдвэрийн энэ хэсэг гэхэд 26 мянган метр квадрат талбайг эзэлдэг ийм гайхалтай үйлдвэр байна. Бүгдээ хамтдаа орж танилцацгаая. За, үйлдвэрлэлийн маань процесс ер нь бол энэ хаалга онгоогоод одоо бараа хатсан машин маань орж ирэнгүүтээ яг энд ирээд ингээд тулаад зогсдог юм байна. Тэгээд тулаад зогсонгуут яг дээд талын твш маань яг энэтэй ингэж зэрэгцээд ачаа нь ингээд дээшээ гараад ирнэ. Тэгэнгүүт энэ чинээс нөгөө нэг өргөгч машин ирээд бараануудаа аваад, за тэгээд энд харагдаж байгаа энэ тавиуруудаар ингээд бараануудаа ингээд ангилаад тавьчихдаг юм байна. За, энэ бүр айгүй гоё заяа. Ачигч маань чигээрээ ингэж орж ирэнгүүтээ зүгээр шууд ингээд далилдаад ингээд хажуу талаараа ингээд явчихж байгаа ч тийм. Тэгээд энэ дотор бол ямар асуудалгүйгээр ингээд одоо хэдэн давхартаж тавьсан барааг ингээд асуудалгүй ингээд аваад явчихдаг. Тэгээд бүр доороо ингээд 360 градус зэрэгцэж байгаа. Энэ айгүй гоё юм байна. Энэ бол үйлдвэрийн маань ингээ агуулахын хэсэг гэсэн үг. Ингээд ер нь үйлдвэрлэл маань бараанууд маань энд ирлээ, агуулахдаа орлоо. За, тэгээ үйлдвэрлэлийнхээ процесс руу ороод ингээд ажил эхэлдэг юм биш. 沈阳立栋幕墙。 За, манай компани нь 1982 онд байгуулагдсан бөгөөд өнөөг хүртэл 40 жилийн түүхтэй. За, өнгөрсөн 40 жилийн хугацаанд бидний баримталсан зарчмын дагуу дотоодын болон гадаадын олон томоохон бэлэг тэмдэг болсон төслүүдийг амжилттай хэрэгжүүлсэн. Мөн бид олон талын шагнал хүндэтгэлүүдийг хүртсэн. Цаашдаа ч бид итгэл чанарыг эрхэмлэн үйлдвэрлэлээ үргэлжлүүлж дотоод гадаадын илүү олон харилцагчидтай хамтран ажиллана. Илүү сайн, илүү чанартай, илүү хурдан үйлчилгээг үзүүлэхийн төлөө чармайх болно. Бүгдд нь баярлалаа. 快捷的服务给各位客户，谢谢大家。 За, тус үйлдвэрээс гарсан одоо энэ бүтээгдэхүүнүүд дэлхийн маш олон ийм гайхалтай төслүүд барилгууд дээр ингээд хэрэгжиж байсан. За, одоо энэ жишээнээс ингээд дурдах юм бол одоо Уругвай улс л гэж байгаа. Плаза Алемания гээд энэ гайхамшигтай барилга 12,600 метр квадрат бүтээгдэхүүн нийлүүлсэн 78 метр өндөр ийм барилгат. За, тэгээ Мексикийн одоо Тижуана гээд энэ барилга байна. Энэ барилгад одоо 6200 метр квадрат шилэн бүтээгдэхүүнүүдийг нийлүүлсэн Шиньян болон Чанчун хотод Хилтон зочд буудлын одоо ингээд салбаруудаар энэ шилэн цонх фасадыг нийлүүлсэн. Маш олон төслүүдийг амжилттай хэрэгжүүлсэн ийм компани байна. Фотоэлектрит гадна фасад нь нарны эрчим хүчийг ашиглаад одоо барилгын гаднах фасадыг идэвхтэй эрчим хүч үүсгэхэд зориулагдсан бол пенталит фасад нь агаарын урсгалыг зохицуулж дотоод орчны амьсгалыг сайжруулдаг юм. Хөнгөн цагаан болон чулуун хавтангууд нь бат бөх, удаан эдлгээтэй, олон төрлийн загвартай байдаг. За, ингээд энэ тус үйлдвэрт хийгдэж байгаа одоо LD 65, LD 70, LD 75, LD 80 гэдэг энэ цуврал бүтээгдэхүүнүүд нь одоо хөнгөн цагаан араамтай, за бат бөх, дулаан тусгаарлах чанар сайтай, олон төрлийн хавтгай шил рам ашиглах боломжтой. Ийм 20 гаруй патентын эрхээр баталгаажсан ийм рам болон цонхнуудыг хийж байгаа юм байна. Үйлдвэрийнх нь одоо давуу тал нь ухаалаг хаалга цонхны үйлдвэрлэлийн шугам. За, жилийн жилд үйлдвэрлэлийн багтаамжид суурилсан автоматжуулалт. За, одоо бидний харж байгаа энэ робот төхөөрөмжүүдээр одоо нүх, цоолбор зэрэг процессыг нэг дор гүйцэтгэдэг. ингээ маш олон роботууд ингээ зэрэг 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 маш олон бүтээгдэхүүнийг нэг дор ингээд гаргадаг маш богино хугацаанд. За, энэ нь мэдээж одоо бүтээмжийг нэмэгдүүлдэг. За, бидний энэ харж байгаа бол одоо хагас автомат. За, энэ машинд одоо хэмжээг нь компьютероос өгөөд тэгээд цоолоод нүх гаргах гэж байгаа тухайн материалаа одоо нөгөө нэг оператор маань өөрөө гараараа авч тавиад байршуулсны дараа одоо автомат машин маань ажиллаад энэ нүхнүүдийг гаргаж цоолдог юм байна. За, энэ харагдаж байгаа бол яг ингээд цоолоод гаргачихсан энэ араамнууд, цонхны энэ араамнуудыг хийж байна. За, энэ машин бас хагас автомат. Гэхдээ энэ араамны одоо булангийн тайралтыг хийдэг юм байна. За, тэгээд одоо яг энэ харж байгаагаар эцсийнх нь байдлаар гарч ирж байгаа энэ хөнгөн цагаан араам маань одоо яг энэ харагдчих. За, энэ ингээд одоо цонхны маань үйлдвэрлэлийн одоо хамгийн сүүлийн үе шат гэсэн үг. Арааман дээрээ одоо араамын маань одоо үйлдвэртээ үйлдвэрлээ. За, тэгээд энэ шил маань ирэнгүүт энэ дээр хийгээд ингээд сүүлийн үе шат маань яг энэ ч явагдаж байна. За, энд одоо цонхныхоо энэ завсрууд зайнуудыг ингээд маш сайн хэмжиж ингээд адилхан болгодог юм байна. Тэгээд хамгийн сүүлд нь салхи, шуурга, бороо одоо орж байгаа гаднаас орж ирэх тэр бүх зүйлийг хааж ийм шингэн ирзэн хийдэг юм байна. Энэ ирзэн маань ингээд тэлээд цонхныхоо вакуум байдлыг хангадаг гэж юм. Тэгээ энэ ажлыг бол бас хэн дуртай нь хийдэггүй юм байна. Энэ ажлыг хийж байгаа хүн чинь бас бусад үйлдвэрийн ажилчдаасаа нэлээд өндөр цалинтай нарийн мэргэжлийн хүмүүс байдаг юм байна. Мөн 240 м квадрат одоо клейнер хүн одоо энэ хөнгөн цагаан рамтай фасадыг одоо ингээ угсарч дууссаны дараа татаж гаргаж ирээд ийм том заалан дотор ингээ бүгдийг нь эгнүүлж тавьж байгаа юм ингээ одоо тоос бохирдол оруулахгүй орчныг хангах нарийн одоо цэвэрлэгээг хийдэг юм. За, мэдээж тус компани маань одоо өөрсдийн гаргасан энэ бүтээгдэхүүнүүдээ одоо зөөвөрлөх, тээвэрлэх, за тэгээд аваачаад угсрах одоо бүх ажлыг мэдээж өөрсдөө дагнан хариуцж хийдэг байгаа. Лидун барилга чимэглэлийн компани үйлдвэрлэлийн цех нь нийт 26 мянган метр квадрат талбайг эзэлдэг. Үйлдвэр нь орчин үеийн өндөр түвшний боловсруулалтын хүчин чадалтай тоног төхөөрөмж боловсруулах төвүүдтэй. Одоо өнөөгийн байдлаар тус үйлдвэр нь нийт 7 иж бүрэн тоног төхөөрөмж, 2 ширхэг автомат хаалга, цонхны үйлдвэрлэлийн шугамтай. Мөн гадна фасадны 2 шугамтай. Үйлдвэрийн боловсруулалт угсралтын чиглэлээр нийт 200 орчим ажилчид энд ажилладаг. За, ингээ ямар ч үйлдвэрийг бол та бүхэн танилцуулчлаа. Би тэгээд энэ доор одоо WeChat-ын QR-ыг контент дуусангуут тавьчихна, та бүхэн WeChat-н дээр одоо QR-аа уншуулаад энэ үйлдвэрийн холбогдоод өөрсдөө хүссэн мэдээллээ сонсоорой. А тэгээд үйлдвэр офисын одоо ажилчид маань нийлээд 200 гаруй ажилтан энэ чинь ажилладаг юм байна. Тэгээ өнөөдөр 5 дахь өдөр таарсан. А ажлын цаг ерөнхийдөө 17 цагт тардаг юм байна. Тэгээд офисын ажилчдыг бас яг тараад гараад явахаас өмнө бүгдээрээ офис руу ороод бас ажилчдынхаа одоо хэрхэн ажилладгийг бас сонирхчихъя. За, тус байгууллагын ажилчдын ажиллаж байгаа энэ офисын барилга бол ажиллах орчин нөхцөлийг тэр гайхалтай бүрдүүлсэн. За, ажлаа хийгээд ажлынхаа яг нөгөө нэг цайны цагаар чөлөөт цагаараа бас энэ чинь ингээд зөв боловсон өнгөрүүлэхэд зориулсан ийм өрөөнүүдтэй, за мөн өдрийн хоолоо ажилчид маань тав тухтай идэх ийм хоолны заалтай, за тэгээ хурал семинар хийдэг ийм хоёр танхимтай доторх орчныг ингээ харахад бол үнэхээр хүн ажиллах тэр боломж нөхцөлийг бүгдийг сайхан бүрдүүлээд өгсөн ийм офис байна. Офисын ажилчид маань ерөөсөө яг бид нарыг явж орохдоо зэрэгцэн одоо 5 цаг болсон. 5 цагт ажлын цаг тардаг. Яг л 5 цагтаа ингээд ажилчид маань бүгд гэрлээ унтраагаад компьютер унтраагаад ингээд офисоосоо гараад явдаг юм байна. За, ингээд миний та бүхэнд хэлж амжаагүй, үзүүлж амжаагүй одоо асуух гэсэн асуулт мөн илүү ихийг сонирхож байвал одоо үйлдвэрийн WeChat хаягийг энэхүү контентынхаа доор хэсэгт байрлуулж өглөө. Та бүхэн QR кодоор ороод одоо байгууллагатай харилцаад илүү их дэлгэрэнгүй мэдээллийг аваад ингээ хамтран ажиллах бүрэн боломжтой юм байна шүү.